Сайн уу? Оны өмнөхөн Монголоос манай эгч ирээд юм авчирсан байгаа. Би өөрөө хайж олоод өөрийнхөө асуудлыг шийдье гэж бодоод өөрөө холбогдсон байхгүй юу? Тэгсэн чинь надаа гоё бэлэг явуулсан. Хамтдаа unboxing хийж үзье. Зан зараа. За, Ургаана гэдэг байгууллага байгаа. Соло ингээд уруу төрснийхөө дараа бүр яалтчгүй одоо ингээд үс бүр үнэхээр жоохон асуудалтай байгаа. Тэгээ би үсээ бас гоё ургуулах гээд байгаа байхгүй. Үс ингээд нилээн нарийнхан болоод хугараад, тасраад ингээд үрвийгөөд байгаа. Тэгээ би эгчийгээ ирэхдээ та надаа Монголоос нөгөө халагаатай шампунь олоод ирээч гээд би эгчээсээ гуйсан чинь манай эгч Монголд одоо ийм газар ингээд нээгдэж байгаа. Одоо үйл ажиллагаагаа айгүй хөөрхөн явуулаа савлгаа мавлгаа нь айгүй хөөрхөн юм билээ. Чи эндээс авах юм уу гэд. Тэгээ Японоос ингээд авах гэж байна. Надад ингээд ямар бүтээгдэхүүн санал болгох юм? Миний асуудал ийм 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 асуудал байна гэд тэгсэн чинь тэгвэл танд манай энэ Ургаана гэд ургуулдаг юм гоё багц маань тохирох байхаа гэд та нар ингээ миний үсийг харахгүй тэгээ бичлэг болгон дээр нэг өрөвдөлтэй ингээд үрвийгөөл тэгэл нэг ингээд нэг хийв мийвэн ч гэсэн ингээд шалж байгаа л ингээд айгүй хүч муутай болчихоод байгаа байхгүй юу? Энэгээр гоё арчлая гэж бодоод тэгээ бүгдээрээ одоо ямар бүтээгдэхүүн бэ хамтдаа харъя. Үе дамжсан нууц жор гэнэ. Эрчимтэй арчилгааны шампунь ангижруулагч гэнэ. За тэгээ хагны эсрэг үсийг зөөлрүүлнэ, ургуулна, тослогийг тэнцвэржүүлнэ, хуухыг цэвэрлж гүн чийгшүүлнэ, бактерийн эсрэг үйлчилгээ, парабен, сульфат, силикон, триклосан агуулаагүй. Made in Mongolia. Вау! Дараагийнх нь ангижруулагч хуш самрын тос халагаан үрийн тостой. Үс зөөлрүүлнэ, гүн чийгшүүлнэ, нэрвэлжүүлнэ, парабен, сульфат, силикон, триклосан агуулаагүй органик орц найрлагатай. Үс ургуулах тоник гэнэ. Ямар гоё юм цацдаг юм биш үү? Үс халзралтын эсрэг, үс уналтын эсрэг, үс хаагдалтын эсрэг, үс гэмтэлтийн эсрэг, үс хуурайшихаас сэргийлнэ, үсэнд гүн тэжээл өгнө. Дараагийнх нь халагаан үрийн тос. Нэ хар даа. Ямар хөөрхөн юм. Үс хаагдахын эсрэг, гэмтэхээс сэргийлнэ, хуухыг эрүүлжүүлнэ, гүн тэжээлээр хангаж үс уналтыг засаана, арьсны харшлыг илаашуулна. Ингээд ийм гоё багц байгаа юм байна. Ийм гоё бэлэг явуулсан Ургаанадаа баярлалаа. Тэгээ хэрэглээд сэтгэгдлээ хуваалцъя. Та нар ч гэсэн бас Монгол брэндээ дэмжээрэй.